Улсын хөрөндөр улсын хурлын хэмгэшүүдээ Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй хамт хуулийн 7 төсөл улсын хурлын тогтоолын 2 төслийг 2023 оны 6 сарын 8-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Улсын хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийн талаар товч дурдъя. 1. Төрийн албан хаагчийн салин улсыг 1 хуулиар зохицуулах, төрийн албан хаагчийн тоог үндсний ажиллах хүчний тоотой уялдуулан тогтоох, төрийн албан хаагчийн үндсэн залин ба нэмэгдлийн харьцааг оновчтой болгох зэрэг зохицуултыг төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл тусглаа. Түүнчлэн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төрийн албанд ажиллах боломжийг нэмэгдүүлэх зорилгоор хуульд заасан ажилласан жилийн тусгай шаардлагыг хөгжлийн бэрхшээлтэй хүний хувьд бууруулан тооцох зорилтыг тухай хуульд нэмэлт оруулах хуулийн төсөл тусглаа. За, энэхүү өөрчлөлтөд уялдуулан хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн агентлагийн дараагаар хуульд заасан ажилласан жилийн тусгай шаардлагыг хангасан хүнийг томилж болох. За, энэ тохиолдолд агентлагийн дэд даргатай байх зохицуултыг хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн тухай хуульд нэмэлт оруулах хуулийн төсөл тусгсан болно. Төрийн нэмэлтийн тухай хуулийн хэрэгжилтийн талаар төрийн байгууллагуудаас ирүүлж байгаа санал хүсэлтийг харгалзан хэмнэлтийн зарим зохицуултыг өөрчлөх санал боловсрууллаа. Тухайлбал, хүүхэд хамгааллын үйлчилгээний үртэмжийг сайжруулах төрийн ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаа болон төрийн байгууллагын үйл ажиллагааны шуурхай байдлыг хангах үүднээс эдгээр байгууллагууд автомашинтай байхаар хуулийн төсөл тусах уу, мөн төсөл арга хэмжээний худалдан авах ажиллагаа зохион байгуулж дууссан байвал зохих хугацааг хойшлуулах өөрчлөлтийг хуулийн төсөл тусгасан болно. Засгийн газраас хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын асуудлыг онцгой анхаарч үйл ажиллагаанд нь дэмжлэг үзүүлэх зорилгоор хүүхэд гэр бүлийн асуудал хариуцсан агентлагийн бүтцийг шинжилэн тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. За, үүнтэй холбогдуулан залуучуудын хөгжлийг дэмжих төвчин үүргийг цаашид иргэний нийгмийн байгууллагаар гүйцэтгүүлэхээр тооцож залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулав. 4. Түншлэлийн шинжилгээг хөрөнгө оруулагч нарт сурчлан танилцуулах түншлэлээр хэрэгжүүлэх төслүүдийн судалгаа хийх хүний нөөцийн чадвар хөгжүүлэхэд тодорхой хугацаа шаардлагатай байгааг харгалзан түншлэлийн тухай хуулийн үйлчлэгийг хойшлуулах төрийн өмчийн эрдэм шинжилгээ судалгааны байгууллагууд баг зардлаар өндөр бүтээмж бүхий технологи шинэ бүтээл нэвтрүүлэхийг дэмжих зорилгоор төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. За, түншлэлийн нам орбитын хиймэл дагуулын сүлжээ ашиглан иргэдэд өндөр хурдны интернетийн үйлчлэгийг газар зүүн байдалд харгалзахгүй үзүүлэхтэй холбогдуулан харилцаа холбооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсрууллаа. 5. Хүүхдийн мөнгөнд нэвтрэмжийг хүсэл гаргасан өрхийн хүүхэд бүрт олгох, мөн 2023 оны 1-6 сарудад хүүхдийн мөнгөнд нэвтрэмжид хамрагдаагүй хүүхдэд уг хугацаанд ногд мөнгөнд нэвтрэмжийг нөхөн олгох зорилгоор улсын хурлын тогтоолын төслийг боловсруулан хэлэлцүүлж байна. За, улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Агаар дасан байдлаа.